Одоо бүхэл тий хугацаа өмсгөл өмсчиж байна. Одоо ингээ боловч нохоо маск. За би гэж за. За ингээд би бэлэн боллоо. Үзэгчтэй 5 хүн магадгүй намайг хаана ямар газар хүрэлцэн ирээд за яагаад ийм хувц нүцэн байна вэ гэж гайхчихж мэдэх юм. Тэгэд ингэж хүсдэг нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаарыг Queen Eggs их барих эмчийн одоо ажлын нэг өдрийг 5 хүнд хүргэхээр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвдөр хүрэлцэн ирээд байгаа маа. За одоо ингээд эмч маань тэнд өрөөндөө байгаа. Ингээд өрөөрөө хамтдаа яваад тэрхүү эмчтэйгээ уулзцгаая. Сайн мөрчлээ. Нэлгсэн хамт олондоо баярлалаа. Эмчнэртэй баярлалаа. Бид нэг мөнгө төвшөнд гин ажилладаг шүү дээ. Тий байгаад ер нь цэвэрлэгийн үйлчлэгээ хийж ажилладаг шүү дээ. Тий. За сайн байна уу гэж хэлчихвээ. За өдрийн мэнд хүргэе. За энд ээж минь бол яг төрсэн хүүхдээ амлуулаад байж байгаа юм байна тийм үү? Ээж маань паганд болон 31 настай. Урд төрөлт сая 245 төрсөн. Тийм зөвхөн төрсөн. Тэгээд ингээд шүл цаг нь уулах гэсэн дулаан ачсаа тэгээд хүүхдийг амлуулж байгаа. Тийм хүүхд нь одоо өгч байгаа. Ер нь бол хүүхдийг л эхний нэг цаг дотор амлах хэрэгтэй. Тэгвэл нэг ангар уурга хүүхдийн дахлаа аюулсан тогтно. Умаа сарын ашиг нь бодис ялгарчаад өгчдсэн ингээд умаа сарын сагчдад ашиг учраас хүүхдийн амлуулах тусгай хүүхдэд нь ээжд нь сайн мэдээ те. Энэ маань дотны учраас гар өөрөө мэдж байгаа гэж бодчих. Тийм. Бид нар тантай урьдчилаад ярьж хэлж чадсангүй шууд хүрээд ирлээ тэгсэн чи яг энд нэг сайхан ээж хүү хоёрыг уулзуулаад ийм сайхан ад жаргалтай мөчтөр нь яг шууд ороод ирсэн юм байна. Тэстак баярлалаа. Пагандад өмчсөн дайжгад төрчихсэн өөрт нь гэсэн бас гоё авах гэж бодож шүү дээ. Гайхуу амарч хүү юу охин уу? Гайгүй сайн амарчлаа. Эхнэлгсэн хамт олондоо баярлалаа. Эмчнэртэй баярлалаа. Тэгэл хоолндоо жорох зам хөл ачаалттай л ажилт юм байна. Хүүхэд ер нь сүүндээ хэр их юу хидэж чинь хэр их ховдөг юм шиг байна. Ховдөг юм шиг байна. Эхлээд жоох юм байхгүй амлахгүйсэн одоо бол салахгүй л хөхөд. Тийм. Өрөөнд ерөнхийдөө хичнээн их өдөрт амарчдаг бай. Ер нь манайх бол хоногтой бол 30-аас 32 ээж амарчдаг. Ер нь дунджаар шүү дээ. Тэрнээс бол нэг хэлбэлцэл янз бүр юм л да. Нэг удирдлага хачаалаас ч юм уу тий. Одоо сүүлийн үед нөгөө хөдөө орон нутгаас айгүй хүмүүс иж төрж байгаа. Яг манай хотод нөгөө харьяалгүй энд хотод орсон шуучаад тодорхой хаяг байхгүй. Тэгэл хөдөөлийн паспортыг голцсон манад иж төрдөг. Тэгээ манай энэ хүүхд эрүүл мэндийн үндэсний төвч нөгөө бүх улсын хэмжээний зүрх судасны өвчтөе ээжүүд төрүүлдэг байхгүй. Тэрүүгээр онцлогтой. Ерөөсөд манай Монгол улсын хэмжээнд зүрх судасны эмгэгтэй бүхэл ээжүүд манай энэ төрөх тасаг төрдөг гэсэн үг баг. Тэгэхээр ачаал ихтэй. Өнөөдөр энд ерөнхийдөө 4 төрхөөр ажиллаж байгаа. Тэгээд хангалттай хэмжээгээр дөрвөлд хангалттай хэмжээгээр өнөөдөр ер нь өдрийн хэмжээ 12 ээж төрчээд байгаа. Тийм нэлээд ачаалтай ажиллаж байгаа. Ачаалтайсэн. Таны хувьд хэдэн одоо хүүхдийн хүн ээж болов? Би чинь 91 онд анх төгсчөөд Сэлэнгийн Баян голсом гэдэг хөдөө суманд 9 жил хэрэгжижсэн. Тэгээ 2000 оноос эхэлж анх их хүүхд эрүүл мэндийн үндэсний төвд их хэрэгчээр одоо ч ажиллаж байгаа байхгүй юу. Тийм. Тэгээ хөдөө бол ер нь 1200 орчим гэж явдаг. Ер нь хөдөө бол бид нар өөрсдөө нөгөө бүх юмаа хийгээ явцдаг. Тэгээ эмэгтэйчүүдийн хэмжээл ажилладаг байлаа шүү дээ. Аягнасны төвд ирснээр бол бид нар нарийн мэргэжлийн төрөлжин тусламж үзүүлдэг гэдгээр багаараа эмэгтэйчүүдийн хэмжээ, их баригч, совилогч, хүүхдийн совилогч бүх нарийн мэргэжлийн тусламж үзүүлдэг гэдгээр онцлогоор их том баг ажилладаг байхгүй юу. Тэрүүгийг онцлогтой. Түрүү ярьж байгаа л да ер нь бол их баригч гэдэг бол нэлээд ерөөсөө өдөрт цай уух завгүй л ажил хийдэг. Яг бол ээжигээ ингээ амаржуулсныхаа дараа 2
харилцааг байлгаж байгаа л өрөөрөө нь оруулна. Тэгэл нөр амарчсан ор моргийн сайн цэвэрлэх бол нөгөө хүн халдвар гэдэг юм чинь гардаг ингээд бас надад мэдээлэл өгч илээ. Ер нь бидний ажил чинь өглөө нэг ээжүүдээ хүлээж авахаас ихсүүлээ. Тэгээ ээжүүдээ хян тэгээ нөгөө ерөнхийдөө манай хоёр төрхөөр чинь ээлжиж ажиллана. Тэгээ нөгөө байнгын сэлгэж ариутгал цэвэрлэгээ хийж авах болохгүй. Одоо манай нүүдлийн төрхөөр өнөөдөр ариутгагдсан. Нөгөө дараагийн нөгөө нэгсэндээ маргаашийн одоо төрхөнд бэлтгэгдсэн байгаа. Одоо энэ ормоо болохоо нэг ээж төрөөд буухтаа бид нар энэ орыг зааж нөгөө ариутгаж халдваргүй чинь перкс ч юм уу тийм амар маш сайн ариут цэвэрлэхгүй бол ийм олон төрөлд эргэлдэж байгаа үед бол янз бүрийн хаалга хэрэгслэгтэй. Тийм учраас бид нар ингээм өндөр түвшинд ер нь ажилладаг шүү дээ. Тий байнга л ер нь цэвэрлэгээ үйлчлэгээ хийж ээжтэй үйлчлэдэг шүү дээ. Тий. Төрөх тасгад нийтдээ 12 ортой нэгсэндээ 12 орон дээр ээж мөн хянагдаж төрнө гэсэн үг аахгүй. Зарим үед тэр орноос илүү чагчаалтай илүү ээж ирэх тохиолдол байна. Тэгээ энэ ээж маань болохоор мезопроставис хийдэг. За төрхөөс өмнөх юу тасгаас ирсэн ээж байгаа. Тэгээ цэрэг хаанд гээд 22 настай анхны төрөгч ээж маань байгаа. Энэ им маань болохоор тухайн ээжийнхаа нэг байдал тохиолдол имэндээ хэр мэдрэг байна гэдгээс өвдөлтийн юу нь хамаардаг байхгүй юу. Тийм учраас энэ ээж маань одоохондоо өвдөлтгүй байгаа гэсэн үг. Тийм учраас клизм тавьсан ч гэсэн ээж маань хоол ундаа сайн идэж ууж болно. Шингээ ямайг сайн уун, ойрхон 0 дор шим, тэмхүү зав юу бидний зөвлөгөөнүүдийг явсаа өгдөгөлдөө. Тэгээд ер нь төрхийн өмнөх палатанд байгаа ээжүүд маань болохоор энэ дуугийн мэдээлэл манайх юм самбар хийсэн байгаа. Ээжүүд маань ингээд найз цаашаа босч явах үедээ эдрийг хараад аягүй сайн тийм мэдээлэл авдаг. Яг үн тийм энэ одоо тэнд чинь ангир уургаа яаж амлуулах вэ гэдэг тэр мэдээлэлүүд байж гэх юм тийм ээ. Тий. Тэнд нэг шат нь ямар учиртай шат вэ? Энэ шат маань болохоор ээжүүд маань болохоор өвдөж байгаа үедээ энэс нөгөө зуураад тий ингээд чөлөөтэй өвдөж байхаар дэмжих шат манай нөгөө төр тасгийнхан шинээр санаалж шийсэн зүйл маань байгаа. Тэгээ энэ дээр доотлолт нь гараад тавиад одоо манай нэг бас ээжүүдийн нэг бөмбөг байгаа. Ээжүүд маань бөмбөгөн дээр тэг яг өвдөлтийн үед суугаад дээр нэг зөөлөө ингээд хөдлөх юм бол нөгөө өвдөлтийн нэг багсгаж гэн хоёрт нь нөгөө самны амсар нэгтгэхт нь гоё тийм массаж тий тийм болж өгдөг тий. Эрүүлэхээс эрүүл хүүхэд төрнө гэж яриад байгаа тийм ээ. Гэтэл өнөөдөр одоо эхчүүд маань эрүүл хүүхэд тээх боломж бас нөхцөл боломж одоогийн бидний амьдарч байгаа нийгэмтэй ингээд авч үзэхэд бол нэлээд бас хэцүү шүү дээ. Агаарын бохирдол, хөрсний бохирдол гэж ярьж байна. Тэгэхээр яг ирж байгаа ээжүүдийн эмгэг гэвэл яг ямар хөө эмгэгүүд илүү их дамгаалаад байна. За миний зүгээр ажигласнаар болохоор ялангуяа нөгөө жирэмсэнтэй хавсарсан өөрийнх нь нөгөө архаг суур өвчнүүд гэх юм уу те бөөрийн өвчтэй сүүлүүд дэлгэний өвчлөлгсөн бүр сүүлүүд бүр илүү ер нь сахарын диабет ээжүүдийн ховор төрдөг байсан сүүлийн 1 жилийн дотор бол ер нь эрс нэмэгдэх хандлагатай болцсон байгаа. Тэгэхээр бас энэ тийм цаг агаар хоол ундтайс холбоотой болов гэж бодож байна. За одоо ингээ хоёлаа танаа өрөөнд оръё. За. Хүүхэд ирүүл гараад бид нар бүгдээрээ нөгөө ятраагаа мартаад эний татад ямар гоё юм бэ хүүхэд маань сайн өдөрчтэй шүү дээ. Тэгээд энэ бидний нөгөө нэг ядарч ирсэн ядрал маань нөгөө тайвшруулаар солигдчихтэй. Эхчүүд хүүхдүүд маань эрүүл сайхан боожол өсөж торнол эх орондоо маш сайн хэрэгтэй хүмүүс байгаасаа л гэж хүсэн. Би нэг юм анзаарч байсан хяналтын өрөөнд байхад та нар тэгж ирсэн минийхөө гэдэг ингээд ээжтэй тэгж харцдаг. Та нарын амнаас унж байгаа үг бүхэн эргээд үг бүхнээс шалтгаалаад тухайн эхийн амарчж байгаа эхийн сэтгэл зүй бас шалтгаалдаг байх л та. Минийхөөгээ тарьцж байгаа эмчийн үүдээс ямар ч их илүү нөгөө сэтгэл уян зөөлөн болоод эргээд тэр хүндээ өөрийгөө нөгөө хөвлөд байгаа хүүхдэд даатгах тэр сэтгэл тийм ээ итгэл илүү их баталгааждаг юм болоо гэж бид түрүү мэдэрч ойлгож байсан. Тэгэлгүй яах вэ? Одоо өөрөөсөө ахмад настай тий хүмүүсийн хүртэл одоо манай энэ залуу охтууд их өргөшнөр тий бүгд л миний хөө гэж харьцсан. Тэр ихтэй одоо ээлдэг зүйлэн дулаавар амьсгалт ер нь л сурцсандаа бид нар тэгж харьцаад хүн болгонтой л ер нь тэгж харьцсан. Яг ингэж харьц гээд яг та нарыг бас бэлтгэж явах үедээ та нар ч бас энэ харьцааны тал дээр ер нь зааж сурах уу? Тэгж ярих гэж байна.
заа сурахгүй бид нар чинь ерөөсөө л нөгөө төрөгч байгаа ээжигээ хараад бид нар чинь ерөөсөө бүр хамт ирмаа наяатайгаа төрөгч байгаа эсэнд амарч байгаа учраас те бид нар өөрсдөө их чиг өөрийнхөө ээжийг өөрсдөө дүүшиг харцдаг байхгүй бид нар тийм. Тэгээ нөгөө ер нь ээж гэдэг штэ нөгөө төрөгч байгаа ээжүүд маань ихчрэл ихчээ та төржсэн л байдаг байхгүй. Тэгэхээр нэг чинь хоёр төрсөн гэхээр наа гэж тавьчихдаг байхгүй юу. Тэгэхээр хүмүүсийн нөгөө төрөл гэдэг нь яг нөгөө сэтгхүү нөгөө юутай холбоотой тийм чи чадна минийхүү чаднаас миний хөө миний дөө гэх юм бол төрөгч байгаа ээжүүд мараас арай л өөр болно тийм. Ер нь манай персонал нь бүгд тийм хандлагатай байдаг ш гол нь нөгөө тухайн бидний нөгөө хандлагыг хүлээж авч байгаа ээжүүдийн маань онцлогоос болоод төрөл танилцуулдаг байхгүй юу. Бид нар хүлээж авдаг ээжүүд тухайн нөгөө ээжүүдийн маань характераас болно гэсэн байхгүй юу тийм. Бид нар үгийг авдаг ээж болно авахгүй ээж болно тийм. Тэр болгоод бид нар тохируулж харьцах ёстой тийм. Тэр болгоныг загинж болохгүй тийм. Характер гэснээс нэг ийм хөгжилтэй асуултыг асуумаар байна л да. Эмэгтэй хүн яг төрөх тэр үед тийм ээ өвдөлтөөсөө хэр их өвдөж जैन тэр өвдөлтөөс шалтгаалаад яг өөрийнх нь унган ааш хэрэг ааштай бол аашаа гаргадаг 50 дүлгөөн бол ингээл төвчээртэй бол төвчээлээдэг гэдэг яг тийм аашаа гаргадаг гэсэн тэр яг үнэн үү? Ер нь үнэн магадaltaй шүү. Тийм яг ингээд ер нь их өвдөг үеж орж итэл нэг ер нь ямар хөө байна уу гэл нүүр цайн хараа бид нар зааш нэг тиймэрхүү ааштай хүндээг л бодож ш. Тэнгүүч бид нар заан чинь нийлээ өвдөхөөр тэгэндээ гэж бодсон. Яг л тийж байгаа юм чи. Яг л тэр бол үнэн шүү. Тэгэл бид нар бол төрснийхэн дараа хэлдэг байхгүй. Одоо айгүй сайхан байж төрсөн ээж. За чи л үнэхээр сайн хүний сайн хань хүүхдийн сайн ээж юм байна. Чи төртөө яг ингэж айгүй сайн төвчээртэй байсан учраас үнэхээр эмэгтэй хүн чи сайн ээж болно, сайн хань болно. Жохо ааштай хүмүүс та миний охин тэр тэрийг засах хэрэгтэй шүү. Чи яг тийм зан гаргасан бол учраас тийм байж магадгүй гэдэг яна тийм штэ гэл айгүй. Тэр айгүй хөрхөн байдаг. Туягчс хэлжсэн ээж тийм ээ амарчж байгаа ээж яаж ирж ин бид нар дээр инээмсэгэл тодруулаад ирж гин нөө эсвэл баг зэрэг хөмсгөө зангидаад ирж гин тэрнээс шалтгаалаад бас бид нар тэр ихт хандах хандлага ингээд тийм ээ бас арай өөр байдаг. Тэр хүн биднийг хүлээж авахгүй хаад бид нар ингээд тэр хүн ингээд сайхан хандах гадахад бас хэцүү байдгаа гэж ярьжсэн. Та тэр талаар ярихгүй. Одоо төрөлчин физиологийн үйл ажиллагаа боловч бидний тэр тухайн ээжийн сэтгэл зүйн тохиолж харсан шүү дээ. Ялцж явах. Манайх ч одоо дээд чадлын имлэг. Тэгэхээр манай их хурцнууд маш сайн бэлтгэгдсэн бүгдээрээ дор хаяхад маа төрхөнд ороод ирэхэд бид нар зөв амьсгалын аргыг эхчүүддээ зөв хэрэглээл өгчвөл тэгэж маш хурдан төрнө. Тэг чин зөвлөгөө өгөхдөө яг аваагүй дотор мэдээллийг бид нар мэдээлэл өгчөж байгаа. А тэрэн дээр өндрүүлээд нөгөө жоохон сэтгэл зүйн жоохон юутай тааламжгүй ээж ирлээ шүү дээ. Тэрийг бид нар айлгахаар өөрсдөө зөв бэлдэж өгчөөж зөв төрүүлнэ. Тэгэхээр бидний хамгийн гол онцлог нь хандлага маш их шалтгаалдаг. Одоо түрүүн та нөгөө ярьлаа шүү дээ. Энэ имлэг сайн имлэг мүү. Тэгэхээр ямар ч имлэг, ямар ч их хүрэгч, ямар ч имж хүний муу төрүүлээ гэж бодохгүй. Энэ бол бидний л яг үндсэн ажил шүү дээ. Энэ ажлын онцлог нь болохоор их хүр хоёрыг хооронд нь холбож өгдөг тийм. Гэрт болохоор баяр баясгалыг илэрхийлж өгч байгаа шүү дээ. Ийм сайхан мэргэжил хийж болохоор бидний сэтгэл ч гэсэн тэрэн шиг л тийм тэнэн байдаг. Нилээн залуу юм бэ? Хамгийн залуу нь уу? Тийм хамгийн залуу. Ороод бараг сар гарна л гэж. Хэдэн хүүхдийн хүн ээж болоод байна? Одоо бараг 20 гараад л. Анх ингээд хүн яг их бариад байж хаад яг ямар хөө байсан бэ? Хэдийн энэ мэрэгжлэр одоо 4 жил бэлтгэж чаа гэж ярьжсэн тийм ээ. Тэгсэн ч гэсэн яг практик дээр эмнэлэг дээр яг ингээд хурж ирээд ажиллаад ихээгээ ингээд бариад амарчуулахад бас тэр мэдрэмж бас өөрөө нэлгүй. Тэстэй ихэндээ амар сандраал хамгийн анх орж ирэл нөгөө бид нар ч их барьж байгаагүй. Тэгэл орж ирэл нэг их барайл цуг туягчтай ингээд цуг ихэрж авч байсан. Тэгэхээр нөгөө юу ч мэдэхгүй ингээд нэг ээжийн хярдан хараг хургаал. Энэ ээж маань эрүүл сарвал амарчаад энэ хүүхэд эрүүл төрөөд эх орондоо ихийг бүтээсэн хүн болоосай гэж боддог. Тэгээд би өөрөө төрөх бас тэр хүүхдийг төрчүүл амруулж хатаал ингээл боддог л да нөө хүн эцэг их нь хүүхдийнхээ чихэнд нэрийн баруун чихэнд 3 удаа шивэндэг гэл тэр шиг бас тэр хүүхдийг боддог байхгүй. За энэ хүн бол хүний дээд эрдэнэ хүслэндээ тэнгэр болж аваасай чи шүү гэл яг тэр хүүхдтэй өөрөө ингээл дотроо ингээл хамлуулж явахдаа яг ингээд тэр нэг сандралгүй төржүүлээс тэр төрж явах үед нь ч юм яг наал тэгж дотроо байнга тэгж бодож авдаг. Бидний хамгийн одоо чин ирмэлзэл бол их үр хоёрыг 9 дамарчулах бидний хамгийн одоо тий гол одоо зорилго байдаг. Тэгээд айл гэр даз жаргалыг бэлгэлдэг тий одоо их оронд ирээдүйд эрүүл сарвал тий мэдлэг оюунтай одоо тийм л ирээдүйн хойч үегээ бид нар алган дээр хамгийн анх тосч авдаг
одоо азтай хүмүүс л тий. Ерөнхийлөгчийг хүртэл одоо бид нэр их өргөч хүн л хамгийн түрүүнд ээж аваас нь түрүүнд одоо үлгийдэж тасч авдаг шүү дээ. Энэ мэрэгчлэрээ тий үнэхээр бахархдаг. Хүүхэд ирүүл гараад бид нар бүгдээрээ нөгөө ятраагаа мартаад эний татаад ямар гоё юм бэ хүүхэд маань сайхан төрчихсөн шүү дээ. Тэгээд энэ бидний нөгөө нэг ядарч ирсэн ядрал маань нөгөө тайвшруулаар солигдчихдаг. Эхчүүд хүүхдүүд маань эрүүл сайхан боожол өсөж төрнөд эх орондоо маш сайн хэрэгтэй хүмүүс байгаасаа л гэж хүсэн. Гол юм маань болохоор ээжүүдийг төрөл гэдэг юмнаас ямар нэг айцыг битгий аваасаа тий. Гол нь төрөл гэдэг маань одоо тийм төрөлтийн процесстэй хэвэн юм байх ёстой шүү гэдэг л аягаас дараа төрөлтөөс би ингэсэн тэгсэн гэсэн ямар нэг айцтай өөртөө тийм үлдэхгүй байгаасаа гэж боддог. Тэгээд бид нар ээжүүдийг шүл өгж байхад ер нь төрсөн ээж шүл өгсөн ээж тухайн хүн маань 1000 жил байрсандаа тэнцдэг гинэ. Тэгээд тэрийг бодоод бид нар ээжүүдийг шүл өгж байхдаа айгүй баясгалантай байдаг шүү дээ. Дөнгөж төрсөн нэлгарцсан бээн дээр одоо шүлийн нөгөөд хүүхдийн намлуулаад байж хад бид нар их гоё санагддаг. Бид инх жаргалагчийн гэр бүлд нь гэрт нь хүрэлцэн ирээд байна. Тэгээд танаас нэг ийм асуултыг асуумаар байна л да. Та түрүү наашаа ирж байхдаа нэг ингэж ярьж ирсэн. Ингээд ярьжсэнээс гадна би таныг анзаарсан зүйл юу гэхээр аливаа юмыг хийхэд айгүй хурдан шав хийсэн. Ярихдаа хүртэл айгүй хурдан. Тэгээд энийгээ та хүртэл өөрөө тайлбарлаж байсан л да. Ингээд би хурдан байна уу? Юмд айгүй ингээд төргөн байгаад байна уу? Бидний мэрэгжил яалтчгүй ингээд хурд шаарддаг юм а. Хоол идэхтэй хүртэл би бүр зажис тухтаа сууж идэж чаддаггүй гэж ярьж ирсэн. Энэ ажил чинь дандаа л цаг нартаа уралдаж яадаг. Бараг минут секундэд баг хэмжигдчихэдэг ажил байхгүй. Тийм учраас тийм утгаараа ер нь айгүй хурд шаарддаг. Уусаа бидний нэг 20 хэдэн жил ажиллахаар чинь ерөөсөө хурдан темпэнд орчдөг юм шиг байгаа. Ямар ч та хэдээс төрүүлээд гүүгээл хэцүүний гараа явчихна тийм учраас энэ мэрэгжилтэй холбоотой бидний ажил бас хурд шаардсан ажил учраас энийгээ бид нар хийж чаддаг учраас бас ингэж явж байгаа л гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө ингээд анзаараад байсан танаа хамт олонны хүртэл хэлж байгааг ингээд сонсож байхад энэ мэрэгжил бас нэг мэрэгжил дээр баргийн хүн бас энэ мэрэгжлийг эзэмшээд баргийн хүн бас их бариад байхаар ажил биш гэдгийг л бас түрүү ойлгоол явууллаа л да. Харин би нэг яаж хэлж байгаагүй би нэг дорногын анаахын тундыг төгссөн. 30 хэдүүлээд төгсөө сүүлд нь бид нар холбоо ярьж хагаад яг над чиг их хэрэгч мэрэгчлэрээс 2 хүн ажиллаж байгаа байхгүй. Бус нь бүгдээр өөр мэрэгжил эзэмшээд өөр одоо юугаар явцсан. Тийм учраас бид нар нөгөө энэ мэрэгжилтэй үнэхээр хайртай, дуртай болохоор одоо ингэж ажиллаж байгаа байхгүй. Би баг энэ ажлаас өөрөө ажил хийж чадахгүй байх гэж бодож байна. Ямар сандал гадагшаа авч ирчээл тэнд хүмүүс байж байхгүй яасан те тийм сайхан газраас ирлээ гэж байгаа. Үнэхээр нөгөө өөрийнхөө аав ээж өөр хөөхөд те өрнөөс хол хичнээн сайхан газар байлаа ч гэсэн өөрийн эзэмсэн мэрэгжил өөртөө хамт олон гэр бүл гэдэг чинь аюул чухал гэдгийг мэдчихэж байгаа байхгүй юу тийм учраас би нөхөрөгч гэсэн мэрэгжилтэй аюул хайртай өмнө нь ч болохоор өвдөртөл явж байгаа. Тэгээ яг сүүлд нь хэлгээд манай залуу их хэрэгчнэр орж байгаа маа төрөх тасаг. Тэгээ сүүл нэг их хэрэгчнэр бэлтгээ болжоод одоо сүүлийн эрчимтэй бэлтгэж эхэлж байгаа байхгүй юу. Тийм учраас одоо энэ ажиллаж байгаа залуу их хэрэгчнэртэй маш их тэ урам өгч дэмжиж ингэж бас ажиллал зүгээр хаа гэж бодож байна. Тэгэхээр гэр бүлийн хүнээс бас ийм асуултыг асуумаар байна л да. Инх жаргалагчийн хувьд бол цаг зав багтай. За тэгэл ер нь бол энэ ажилдаа түрүү өөрөө ч хэллээ. Ер нь баргийн хүн энэ ажил дээр тест төвчээд ажиллаад байхад хэцүү гэд хэлжээд яг үүнтэй холбогдуулаад асуухад хань жил ар гэр бүл төлөв төвшин байж гэмээр эхнэр хүн тэр ажлаа илүү сэтгэл хангалуун хийх учиртай тийм ээ. Тэгэхээр таныг бол эхнэрээ нэлээд сайн дэмждэг гэд танаа хүн бас хэлжсэн. Тэгдэг яг энэ ажлын би бол ажлаар нэг багтдаг. Их хүүхдийн амь хариуцж байгаа, хоёр хүний амь хариуцж байгаа учраас тэрэнд нь тэрийг хариуцлагатай хийдэг нь бас найдаад итгэж баярлж явдаг. Тэгтээ залуу байхдаа бол хөдөө өсөв бараад байхдаа бол яста цаг завгүй ажилтдаг байлаа. Хүний төлөө гэж. Хүний төлөө явдаг. Хүүхд их барьж авчин. Тэгээ ээлжиндээ явна.
Тэгээд дуудлагад явна. Би ч анх суучаал явж байхдаа ой яа юу дуудлага юм гутал цугл мэдээ нухтаад босоод явдаг тийм л үлээ. Аавууд ингээд яг их нэртэйгээ хамт ингээд яг төрөх хүрээнд орох үед бол аавуудаас нэлээд пагтлах үед нэлээд гарах байлгүй дээ. Та тэр акшныг бол тэр акшн бүртэл одоо тавал хамт байгаа шүү дээ. Сүүлийн үед ер нь манай юунд их хүүхдээ эрүүл мэндийн тусламжинд ер нь гэр доола гэж ярьдаг байхгүй юу? Ер нь туслагч гэдэг нэг ер нь оруулдаг болж байгаа. Тийм тэр тухайн аав хүсвэл шүү дээ тий. Ээж хүсвэл тий өөрийнх нь сонгосон үнээр ч юм уу ээж ирч юм уу нөхрөөр нь ч юм уу ер нь туслагч оруулдаг болж байгаа байхгүй юу. Тэгээд ер нь сүүлийн үед манай аавч бас хүмсэртэй болсон шүү дээ. Тий миний ихнэр яаж вэ? Миний ихнэр ингэж гинүү тэгж гинүүгээд бас нөгөө орчин үед интернет янз бүрийн мэдээлэл хардаг юм шиг ба ер нь тийм чи аав бэн тийм чи байхгүй л янз бүр тий. Ер нь бол ихэнх аавд хүмсэртэй болсон шүү дээ залуучууд тий. Тэгээд над дээр нэг юм гарч ирсэн юм аа нэг аавыг оруулчихсан байсан чи нөгөө ээжүүд нөгөө амаа жимигээд за дүл гэдэг байхгүй юу гэсэн чи ингээ харсан чинь нөгөө аамаа бүр хар хүссэн цутгацсан. Бүр ингээ аам хамаар ингээ зэрэг дарчихсан. Чи төө чист амаа хангаагалаа гэж нөгөө аваага загинчихсан. Тэгээд бид өөрөө сандарсандаа болоод нөгөө ээжгаа бүр аам хамаар ингээ бүр ингээ битүү ингээ дарчихсан. Тэгэл хөө миний хөө тэгж олдгоо. За миний хөө санд юу ажил түр гадаа байчээ гэдэг ингээ нөхрийг гаргаж ирсэн тийм тохиолдол байдаг байхгүй юу. Яг янз бүрийн хөвгөлтэй юмуд гарна л да. Тэгэхээр яг их баригч байхын яг хамгийн сайхан тийм торгон акшн яг аль үе байдаг юм бэ? Мэдээч яг эхийн хөвлөгөөс хүүхэд гараад ирж байгаа үе байх л та. Тэрнээс өөр гэвэл ер нь яг тэ хүүхдийг ихэрж авчаад тий хэллээд яг ээжд харуулах мөч. Тэдээ хэл тийм хүүхцаа минь баяр хүргэе штэ. Минь баяр хүргэе. Тэдээ хэл тийм нөгөө нэг бид нар чинь зааж нөгөө ээжүүдэд нь хүү охиныг үл харуулах хэрэгтэй байхгүй юу? Хүүхдээ хань яг бүтнээр нь ээж нь хүүхдээ харж иж нүдэрэ харж иж ээж үнэмшин штэ. Тэгэл ерөөс одоо нөгөө сүүлийн үед чинь шууд нөгөө хэвлээ дээр нь тавьдаг болсон байхгүй юу? Бид нар дээр бас дээр үед чинь бас тусгай тавьдаг хөлөө мөдөж тусгай тавих нэг хэсэг. Одоо шууд нөгөө арьс настын ширүүлзүүлэн ээж нь хэвлээ дээр тавьдаг. Шууд ээж хүүхдээ харьцдаг болсон болохоор ээж үчнээс тэрийг хараад өөрөө ирэхгүй цаанаас нөгөө юу төрдөг юм шиг байна. Их өөрийн холбоо. Яасан хөөрхий ингээл зарим нь шууд баг бөөн дуу аялал аягүй хөөрхөн шүү дээ. Тий ялангуяа анхны төрөгч нар бол тий. Яг тэр акшн харах хамгийн сайхан. Хамгийн сайхан. Сайн ажилтгийг хамгийн нэгдүгээрт нь гэр орноор амьсгал. Би тэгээд хандаа ерөөсө бид нар 10 жилийн анги хөвгтөлтэй. Тэгээд хоёул юуч мэдгүй хоёлаа суусан. Энэ хүртэл миний хажууд ерөөсө төвшөлтгөр болж ирсэн. Хандаа хайртай. Тэгээд энэ ташрамтал баярлаа гэж хэлээ. Тэгээд анх 91 он төсч очихоос Салин аймгийн Баянгол сум гэдэг нэг бас сум имлэг штэ. Тэ нарантай хэрэглэгчтэй хамт олон би тэнд 9 жил юу ч мэдгүй охин очиод тэнд ер нь боловсрсан. Тэгээд 2000 онд их хүүхдээ эрүүл мэндийн үндэсний төвд ороод хүлээ авт тасагт 2 жил байсан. 2007 онд дотоод төрөлтийн тасагт төвхөрөгч байсан. Тэгээд 2010 онд ирээд төрөх тасагт төвхөрөгч хийжлээ. Энэ болгонд ялангуяа инвестор захиралдаа шинээр манай хүүхдээ эрүүл мэндийн үндэсний төвд аюул бүтээн байгуулалтын ажил хийж байгаа. Бид нар нийгмийн асуудалч гэсэн аюул тийм өөрчлөлт гарч байгаа. Их барих эмэгтэйчүүдийн эмнэлгийн захирал гişгээ захиралдаа мөн бүх төрх эмэгтэйчүүдийн ханд зөвлөгөөд байдгийг бид нар дэцэд орлоод бол маа ingчрал эмчтэргээд тэгээ ялангуяа бид нартай бүр ойр дотн зовлон жаргалаа хуваалцж идэг маа дасгэр хэлэгч эмэгтэй гэж гайхамшигтай юм ч байгаа тий. Тэгээ хамт олон. Тэгээ юм тэгээд бидний ажил чинь ганц миний ажил биш тий. Нэг эмч, нэг үйлчлэгч байхгүй бол бидний ажлаас болохгүй шүү дээ. Тийм учраас маш багаар ажиллана тий. Хүүхдний эмч, үйлчлэгч, их эмч бүх багаараа бүх энэ одоо мөр зэрэгцээ ажиллаж байгаа бүх л тий ажилчтай бүгдээр минь төргиал гэж хэлээ. Сайн мөрцлөө. Нэлгсэн хамт олондоо баярлалаа. Эмчнэртэй баярлалаа. Бид нар ингээм өндөр түвшинд гэрн ажилладаг шүү дээ. Тий байгаад ер нь цэвэрлэгийн үйлчлэгээ хийж ээжтэй үйлчлэгээ шүү дээ. Тий. За сайн байна уу их чаргалагч.
Тэд ингэж хүсдэг нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаарт их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн их баригч урагдан оролцож та бидэнтэй их баригч гэж яг хэн байдгийг гэдэг талаар багахан чадхаа мэдээлэл өгсөн гэдэгт итгэлтэй байна. Их хүүхдийг ингээд сайхан эрүүл мэнд, эсэн мэнд ингээд амаржуулна гэдэг бол тийм сайхан жаргалыг та бидэнд олгож байгаа энэ хүмүүсийн ард тийм ээ ямар их хүч хөдөлмөр, ямар их хүмүүсээс ажиллаж байдаг, тэдний сэтгэл яаж хоёргүй сэтгэлээр эдгээр ажилдаа яаж ханддаг гэдгийг бид өнөөдрийнхэн дугаараар та бүхэндээ илэрхийлэн гаргахыг зорьсон юм аа.